Япон улсын дэвшилтэт технологиор үйлдвэрлэсэн The Premium NMN 49500 бүтээгдэхүүн Монголын зах зээлд нээлттэйлээ. Албан ёсны импортлогч Next Generation Health компани нээлтэнд ирсэн зочдод бүтээгдэхүүний танилцуулга мэдээллийг хүргэлээ. Энэхүү бүтээгдэхүүн нь эсийн түвшинг дэмжиж, эрч хүч, арьс, нойр, төлөө одоо төвлөрөлт эерэг нөлөө үзүүлэхийг онцлсон байна. D Premium NMN 49500 бүтээгдэхүүн нь олон төрлийн амин дэмийг агуулсан эрүүл мэндийн бүтээгдэхүүн юм. Тус бүтээгдэхүүнийг Япон улсад үйлдвэрлэдэг. Үйлдвэрлэхдээ орчин үеийн эсгэг технологи, олон шатны хяналцын системийг ашигладаг байна. NMN 49500は The Premium NMN 49500 бүтээгдэхүүн нь маш өндөр цэвэршил чанартай түүхийд ашигласан. Мөн эмнэлгийн зориултын бүтээгдэхүүн ижил түвшний зэрэглэлийн орцтой юм а. Найрлага нь бусад бүтээгдэхүүнээс ялгаатай бөгөөд NMN-ийн үйлчиллийг нэмэгдүүлэх ресватрол, түүнчлэн сүн хүчлийн бактеритай холбоотой найрлагууд орсон тул маш өндөр чанартай, гайхалтай бүтээгдэхүүн болсон байна. し処方になっています。 Энэ бүтээгдэхүүнийг өнөөдрөөс эхлэн Монгол улсад албан ёсны хэрэгтэйгээр худалдаалж эхэллээ. Ингэснээр хэрэглэгчид Япон улсын дэвшилтэт технологид суурилсан чанартай эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг ойроос худалдаа авах боломж бүрдэж байгааг хэлж байлаа.